Хорооллын дахин төлөвлөлтийн төсөл хэрэгжүүлэх аж ахуйн нэгжүүдтэй нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга бат тулгуу уулзсан юм а. За энэ үеэр дахин төлөвлөлтийн хүрээнд өгсөн үүрэг даалгаврын биелэлттэй танилцахаас гадна гэр хорооллыг баярлах, жуулах ажлын явц, газар чөлөөлөлт, шугам сүлжээний зураг төслийн ажил хэдэн хувьтай байгааг сонссон байна. Гэр хорооллыг дахин төлөвлөж барилгажуулах ажлын хүрээнд 24 байршил бүтээн байгуулалтын ажил өрнөнө. Нийт 77 блок барилгын ажлыг 34 аж ахуй нэгж гүйцэтгэж байгаа юм а. Эдгээр аж ахуй нэгжүүд өнгөрсөн 1-р сард уулзаж дахин төлөвлөлтийн төслийн хүрээнд хийгдэж байгаа ажлын гүйцэтгэлийн явц болон зураг төслийн ажлаа танилцуулсан байна. Тухайлбал дахин төлөвлөлтийн төсөлд хамрагдсан Багнат өргөө, Гангар Инвест компаниудын барилгын цахилгааны асуудлаар эрчим хүчний хамтад уулзалт зохион байгуулж асуудлыг засгийн газрын хуралдаанаар оруулахар болжээ. Мөн Бэрэн Гүрэмпийн барьж байгаа орон сууцны 7-р оролын дулааны асуудлын техникийн зураг төслийг хийх зэрэг өгсөн үүрэг даалгавруудыг биелүүлсэн гэж байлаа. Мөн дахин төлөвлөлт хийх компаниуд гаднаас ажиллах хүч авч ажилуулах хүсэлтэд илэрхийлсэн байна. Үүнийг хөдөлмөрийн газарт хөрвүүлэхээр болжээ. Дахин төлөвлөлтөд хамрагдсан зарим барилгуудын ажил эхлээгүй зураг төслийн хэмжээнд явж байгааг хэллээ. 15-нд үйл ажиллагааны төлөө нариуцлын боловсруулах батлуулах гэсэн нэг үүрэг болсон байна. Компаниуд бол илрүүлсэн боловч зарим компаниуд их зөвхөн хангалтгүй байсан учраас тэрийг нь дахин боловсруулж нариуцч өгөөсэй гэсэн байна. Зүгээр яг сайн боловсруулсан компаниуд байна. Стандарт Property, Хера Property, Хас гэх компаниуд бол сайн боловсруулсан байна. За 2-дугаарт нь гэр оролтын дахин төлөлтийн төслийн 3 талт гэрэг бол эрчимтэй байгуулах. За энэ дээр бол сайн байгуулж байгаа компаниуд байна. Хера компани, Нацу, Монис гэсэн компаниуд байна. За хөрөнгө оруулалтын асуудлаа шийдвэрлэн барилгын үйлсэлтийг яаралтай эхлүүлэх гэсэн даалгавар өгсөн. Компаниуд байнгын харилцаатай ажиллах мэдээллийг цаг тухайд нь ирүүлж явах гэсэн үүрэг өгсөн. За иргэдээс гомдол ирүүлж байгаа учраас компаниуд байршил төсөлт иргэдэд цуглуулсан мэдээлэл өгөх боломжтой бол манайхаас ч хамт оролцсон мэдээлэл өгөхөд хамтран оролцъё гэж ярилцсан. Өнөөдрийн байдлаар дахин төлөвлөлт хийгдэх байршлын 1189 айлын газрыг чөлөөлжээ. Өмнө нь 700 гаруй айлыг газрыг чөлөөлж бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлээд байсан бол өнөөдөр энэ тоо сайн гэсэн үнэлгээг авж байгаа юм а. Харин барилгын ажлын зураг төслөө батлуулаагүй 23 компаниг нь өнөөдөр хангалттай үнэлгээ авч чадсангүй. Яг өнөөдрийн байдлаар гэр оролтын дахин төлөвлөлтийн 1-р ээлжийн барилгын ажил эхэлсэн байгаа, 2-3 дахь ээлжийн барилгын ажил эхлэх байгааг сануллаа. Барилгын ажлаа бол 12 л хэлсэн байж тэгээд энэ бол ихэнх нь нөгөө 1-р ээлжийн компаниуд барилгын ажлаа хийсэн байна. 2-3-р ээлжийн компаниуд эхлэхгүй байна. Зарим нь хэлсэн байна. Тэгэхээр одоо энэ дээр үүнтэйгээд энэ жилдээ эрчимтэй ажиллах хийх шаардлагатай болжээ. Бид нар 4000 гаруй айлын орон сууцны байдлаар 35 орчим нэгж байгаа хэлсэн юм байна яг одоогоор. Энэ 2500 орчим нь энэ ондоо багтаж ашиглан байгаа. Айгаан байна. Тэгвэл 2500 гэвэл манай 15 дэхгүй чинь удаа зарцуулгаас дуусах юм байна. Ихээр ачаар хэлсэн шүү дээ. Иймэрхүү дүр зурагтай бид айгаан байна. Дахин төлөвлөлтийн хүрээнд баригдаж байгаа орон сууцнаас төрийн албан агчдад урьдчилгаа хөнгөлөлт үзүүлнэ. 15,000 төрийн албан агчдын дунд явуулсан судалгаагаар 80% нь орон сууцнд амьдрах хүсэлтэй гэсэн байна. Тэгвэл эдгээр иргэдийг орон сууцчлуулахад барилгын компани гүйцэтгэл 70% байх ёстой юм а. Ингэж байж төрийн албан агчдыг орон сууцтай болгоход хот тодорхой дэмжлэг үзүүлж урьдчилгааг нь олох юм а. Тиймээс барилгаа чанартай хурд хугацаанд барьж гүйцэтгэхийг үүрэг болгож байна. Урьдчилгааг төлбөрийнхөө 30% төлөх боломжтой нь 4 орчим хувь байна. 10% төлөх боломжтой нь 60-аад хувь байна. 8% урьдчилгаа төлбөрийг 8% урьдчилгаа төлбөрийнхээ 20% төлнө. Ерөөсөө урьдчилгаа төлбөрөө төлж чадахгүй 30 гаруй хувь байна гэсэн ийм судалгаа гарсан. Урьдчилсан байдлаар энэ оны агс жилд, эхний агс жилд орон сууцаа ургуулна гэсэн манай 8 аж ахуйн нэгжийн үнийн санлын авч бид нар дунджилж үзгээд сая 500 мянгаас сая 600 мянга төгөхөд болцоо байна гэж ингэж ийм саналууд ирүүлсэн та бүхний ирүүлсэн албан бичгээр ирүүлсэн санал байгаа. Ингээд 30 метр квадраттай орон сууц нийлүүлнэ гэж үсэх юм бол зах зээлийн үнийн 51 сая орчим байгаа. Ингээд орон сууц сангаас үзүүлэх дэмжлэг нь 7.6 сая төгрөг. Иргэн төрийн албан агч өөрөө бас нэг 7.6 сая төгрөг, 13 сая орчим төгрөгийн урдчлагаа болгож шийдчих юм бол банкуд энэ дээр ипотекийн зээлээ өгчээ гэж байна. Барилгын компаниудын борлуулалтад хот ингэж дэмжлэг үзүүлж байна. Өөрөөр хэлбэл төрийн албан агчдыг моргейжийн зээлд хамруулж орон сууцны захиалга өгөхөд хот 15% нь даах юм байна.